2-ын 3 E. Hi guys. Дараа нэг чинь. Бүдэ байна. Дүүн. За ингээд уг нь ойрхон ойрхон бичлэг хийн гэж бүлтэрснээ. 10 хоногийн дараа бичлэг хийж хагаад уучлаарай. Уучлаарай та бүхэн минь. Энд яг тэгвэл бид хоёр өчигдөр л хийж бодсон боловч 10 хоног болсон би. Өөрөө ирэхгүй цаанаасаа. За тэгээд өнөөдөр бол энэ та бүхний харж байгаачлан Монголоос ийм олон зүйлүүд авчирсан. За тэгээд энийг хэн авчирсан бэ гэвэл манай ээж өнөөдөр ирсэн байгаа. Тэгээд Эцэгхэн онгоцын бодол дээрээс дазаа унсан. тийм тэгээд Өнөөдөр мама би яриад унтна. Тэгээд ээж ингээд бараг 20 хэдэн цаг онгоцонд яваад ядраад бичлэгэнд орох боломжгүй болсон тул одоо бид хоёр хамаг юмаа задлаад ингээд бичлэг хийхээр болсон байна. Тэгээд эхнээсээ юу юу авчирсан амтлахыг амтлаад үдэхийг үзээд бүгдээрээ амсан шимшээд хамтдаа явцгаая. За. За ингээд энэ тарагдж байгаа очлонгууд бас энэ сайхан одоо Ски тавчиг байгаа. За энэ бол маш сайхан хоёр сайхан өнгөний сонголттой бас ирсэн байна. Үнэхээр эвсгэд өмсгөд бол үний эвтэх юм уул нь хараа юм хүү. За манайхаа ингээд За. 19999 төгрөгөөр Та ийм гоё тавч. Хоёрхан шиг ирсэн. Манайхаа ингээд 19999 төгрөгөөр та бүхэн ийм гоё тавчдаг гэдэг. Бид хоёроос ирээд дагуурыг. Хоёр л өмссөн гэж. Бодлоо За, ийм яриад гурав л өмссөн. Ийм гоё юм та. Тэгээд би ягаад тэгвэл айлын найлах ингээд энэ дуу Зүгээр ирээч. Хүмүүс уурлаад л шүү дээ. Юу тийм би яваад хүснээр явж болохгүй гэж. Би орчуулах болно шүү дээ тэгээд. Орчуулахгүй хүмүүс ойлгодог болсон. Ямар хамт юм. Үдэхгүй болж ирлээ. Өгсөндөө нэг юм болоод байгаа. Тийм биз дээ. Тэгээд би хүссэн өнгөө сонгодог мэдээч. Ягаад гэвэл би жоохон болохоор. Тэгээд ийм гоё тавчагт болсон. Яа, Ани тэгвэл- ийм эрэгтэй болохоор саар гэсэн. Яг гэвэл нөгөө бит хоёр уул нь Аагаас ингээд тавчиг амар үнэтэй авсан чинь амар муухай чигмийг татаад тэгээд амар хурдан ямпигаад тэгээ эндээс тавчиг авахаар дандаа л бүтлгүүтэл чиг татаал хөлрүүлээл ингээд амар муухай. Тэгээд удаан өмсгөр шийдчих гэдэг. Тийм тэгээд шийдэхгүй тул Монголоос гоё ийм эсхий тавчиг энд ямар эсхий тавчиг мавч гэж байх биш. Тэгээд ээж маань бас асар том үүрэг даалгаврыг бас гүйцэлдүүлэн бас бит хоёр охиндоо бас ийм сайхан хүл дулаахан Хоёр хүлэг авчирч өгсөн байна. Гэрийн Сайхан хүлэг. гэрийн хүлэг авчирч өгсөн байна. Бас Хүлэг за. ярьж байгаа дээр би бас нэг хүлэг ирчдэг юм лөө. За тэгээ. За тэгээ. Энэ хүлэг За бас- энэ болохоор их учиртай хүлэг юм байгаа юм. Би одоо эндээс яг ийм гутал авахын тулд ер нь бол 1000 доллар надад хэрэгтэй байсан. За Би мянган цаашаа юм бэ? Яг Үгүй яг миний авах гэсэн гутал 1000 гэдсэн байхгүй юу? Ийм гоё. За энэ бол үнэхээр бас сайхан хүлэг байлээ. Бас дотор мотортой бас энд бол өвөл бол Тэгээд яг ингээд цэвэр арьс заяо. Тэгээ би ийм гутал ээж захиж авчруулсан. Тэгээ Монголоос хамаагүй хямдхан авсан болохоор надаа энэ бүр аим хөөрхөн илүү дутуу юм байхгүй яг ингээд no brand аим хөөрхөн ийм дотор моторхон айгүй цэвэрхэн тийм авсан байгаа. ийм хүлэг нь. Өө бас нэг хүлгээ мартчих. Өмссөн байгаа гэж. Энэ өмсөн бүхий бас Бас нэг ийм хөөрхөн хүлэг хөөрхөн зөөлхөн болохоор би бас углаад авсан байна. Бас та бүхэндээ бичлэгээр бас. За за одоо ингээд урд байгаас энийг бол задлсан одоо тэгээ За, задлсан чинь энэ та бол- бүхэндээ амталж үзүүлнэ. За энэ бол манай Бяцлаг байгаа. мөнх даваа их чинь маань хийсэн алдарт түүхээс хүний ээзгий бяцлаг. Өө, бяцлаг, бяцлаг, бяцлаг. Бяцлаг. их хэд Оо, бол энэ- баа сатна. За тэгээ бяцлагтаа цөөн үү? Бяцлагыг ер нь бүх хоолнд хийж идэж болно. Өнөөдөр бол Йоо. Тэгээ ийм юм чинь Монголоос авчрах гэж ямар амар. Эн чинь бол энд үн таалт эрдэнэс. тийм тийм. Хэдэж? Одоо бичлэгэндээ бэлдэж явах ярьчлаа. Ямар гоё нэртэй юм бэ? Тэнийг идээд үзчихэл дээ байлаа. Хөшөндөө ичих юм одоо гэсэн чинь ус мус муу гоож идсэн юм байна. Идэл таггүй. Ээж. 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 Тосич. Ээж. Энэ бас лийцэн түүхий түүхээс үний бяцлагыг сууд идэх болох юм уу? Яаж мэдвэ? Амар гоё. Та нөгөө жимс идээд даргонцсон байсан чинь ямар гоё зөөлөх юм бэ? Би авч хийчих үү? Тэг тэг. Тэгээ дараа нь хүмүүс босоод яваад хаа. За, за, за. Ингээ хажуудад авчих. За ингээд бяцлаг Манай манай гэж бол. тэртээ холоох Монголоос өгч явуулсан. Тэгээ Монголоос ч одоо иймэрхүү л үн цэнтэй юмнууд захиж авчруулах юм биш үү? За тэгээд бас яг нэгэнт ирсэн. Энэ бол манай энд байдаг хүмүүс хамгийн алдартай бас юм сайхан арцны үрэл байгаа. Энийг бол манай отгоо огч маань бас өгж явуулсан гэсэн баярлалаа бас. Энийг одоо тэгэл чи өдөр тутмын снэк байгаа. Монгол юмнууд маань бол ер нь амар. Одоо ингээд янз бүрийн чихэр жимс одоо Монголоос өөр үү захих үү? Эдгэр чинь энд олдохгүй учраас амар гоё. Энэ багцтай бисти. Борцтой хийцтэй зэ. бас авчирсан байна ээж маань. Ээжийн буцтын ингэсэн. За өөр амталт шимсгээр энэ юу вэ? Энэ бооц шүү дээ. Гарлцсан. За энэ бол манай бас ээжийн маань бас гарын борцог байгаа. Мэ. Ийм нөгөө зүсмэл борцгнууд хийж авчирсан. Ийм одоо борцог итрийг нөгөө хилээр бол яг ингээд та нар хэрвээ нөгөө гадаад руу юм хүм явуулахаар бол яг ингэж пакетлуулад энэчэн нь ингээд хаяг наалгаад ингээ явуулах юм бол зүгээр орж ирнэ. Гэтэ янз бүрийн мах цаах бол ерөөсөө орж ирж болохгүй. За энэ Өө, энд нэрсний ингээд барианд дүрээд дүрээд идчихэ шойлоо шууд. Ээж бас эвгүй эвгүй юм авчирчээ. Яг ийм барианд алдахгүй шүү дээ. Тийш үү. Oh my god. Хардаа. Одоо энэ юу гэж юм? Коворын коворын өгөрцөний шилэнд хийсэн Монгол сайхан барайн гэж. Одоо энэ чинь сайхан ус мусанд найруулад ууй шүү дээ. Хм. Гоё юм би. Аа. Барцаг хийж авчирсан ээжтэй баярлалаа. Баярлалаа ээжээ. Энэ юу лээ? Энд дээр нь бичсэн байгаа. За энэ бол шар жинхэнэ сайхан алтан сайхан шар тус маань одоо Ги гэж байгаа сте шар тус. тэгж байна. За ингээ шар тусыг ингээ сайхан ингээ ийм сайхан одоо сайхан шар тустай хуушуур хийж идэнэ шар тусаа хөдөөнийхөө цайн сайхан хийгээд уучих. Кофендаа хийж уун. Шар тусандаа өндгөө шарчин. За шар тус шиг бодоод хамгийн дээдийн тус байгаа бас. Ингэж авчруулнаа. За Нэрсээ ийм аа. борц ямар амар гоё юм бэ те. энэ чи юу лээ? Аар бол Цэвэртэй ааруул. За, Одоо ингэж ааруул маань пакетлна манайхаа. Монголоос бас манай мөнх нарын ихч маань бас ийм сайхан ааруулны Сайхан янз бүрийн дотор жимс мимстэй ааруулнууд. цацаргантай нэрстэй ааруулнуудыг бас өөрийн гавс гаргаж бэлдэж явсан байна. Манай Нара ажигийн ой Нара ажигийн Манай битэр Ааруулж одоо бас- өвлгийн бас ингээд бас Витамин. снэк болноо энэ чинь. бөөн витамин шүү дээ одоо. Нөгөө гүн далууга миний охин бөөн Бөөн витамин витамин гэдэг тэр тийм. шиг одоо бидний бөөн витамин. За ингээд гоё ааруул явуулсан. Энийг түш нөгөө задлсан байсан ш тэрнээс нь амтлаад үзчихлээ байлаа. Харин энэ олон зүйл энэ иш хажууч юм Өө энэ шүү дээ. Энэ хараа задлсан. Гэтэ амсаж үзег байгаа. Энэ болохоор нөгөө нэг юутай гэсэн. Юу лээ? Нэрс. Хараас нэрстэй байгаа ч. Өө өнөр мөнөр нь алж штэ. Ямар гоё юм бэ? Амар гоё сүүн нэрч штэ. Ямар гоё зүйл юм бэ? Аа за одоо юм чихэр Юу юу хатаасан жимс. Ам дотор ороод зүгээр л ингээд үүрэл Ямар гоё юм бэ? Гэтэ амар утсан хүмүүс аарал маруул идэж чаддгүй те Америкт утсан хүмүүс. Бид хоёр бол угаасаа сүү. Тэр угаасаа л балддаг шүү дээ. Энэ сайхан шар тусмаасаа идэхгүй бол хий хууч өөрөө бүр өстө. Гал. Одоо ийм юмар л витамин авч шүү дээ. Энэ бол бүр амар гоё. Бас юм уу? Тэгээд болсон шар будаа авчирсан байна. Сайхан шар будаатай сайхан өө борцтой гэнэ. Тэгээ отгондоо ягчийнхаа үлзий шиг ахахныхаа Монголоос илгээмж уулсан бүх хүмүүстээ маш их тэгээ баярлалаа. бүгднгийнх нь ингээд бүгднгийн юмнуудыг хүлээж авсан бүгдэнд нь баярлалаа. Маш их баярлалаа гэж дэвсүүлээ та бүхэндээ бомб. Энэ араа Цэвэр зүгийн бал. зүгийн бал хүртэл авчруулдаг юм. Зүг цэвэр зүгийн бал. Одоо энэ амар бооцсон байгаа болохоор задлж чадахгүй. Энэ бас нэг Наа чи ээдги миксер дээр бүр нунтаг болгоцсон. Яа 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 Харуул та. Энэ бол шууд уураг гэж бодлоо шүү. Араа бүр ийм бооцсон миксер. Энийг аав миксерцсэн юм ээж. Яа юу чич юу чич. Манай аав жир ингэж бэлддэг шүү дээ. бид нар. Аава бас их баярлалаа. Ээжтэй сайхан. Бас тос хольж идний. Ээжээр тос холиулна. Оюутан байхад гэхдээ аав жир ингээд нөгөө нэг хөдөөнөөс мах хэтэр явуулна шүү дээ. Тэгэхээр ингээд өдөр өдрөөр нь идэхээр нь боогод баг хөшглөөд явуулдаг гэсэн шүү дээ. Намугаас хотод хахад ингээд амар гоё төрсөн өдрөөр нэрээ хөш. Төрсөн өдрөөр штэ аав чаар надад ингээд мах мах явуулсан ахгүй юу ингээд үхрийн сайхан мах мах явуулаад би бүсч үхэж байгаа юм шиг амар чанж идээд Хордлогон дор. шар хөөрдөг гинэ. Тэгээ би бүр үхэнгээ алдаад баг дээшээгээ буулжоо доошоогоо баг гүйлгээд бүр үхэнгээ алдаад үхэж байгаа юм шиг идээд тэгээ ээж тэгсэж аав чаар намайг үхлээ шоож ийнэ гэд. Ийм гоё юу вэ? Юу лээ? Зүгийн Зүгийн бал бал. авчруулсан байна. Сайхан өглөө сайхан усанд сайхан хутгаад уух. За одоо тэгээд их тайг маяг гээд энэ цайг одоо бас сайхан ярилцгүй. сүйтэй цай. Бас сайхан сүйдээ цайгаа чанж уухгүй бол бас Тийм. өвдгөний нүдээр бас хатгах шүү дээ бас. За өөр чи юу лээ? Өө нөгөө нарны тус авчулсан шүү дээ. Тийм шүү дээ нэрээ. Энэ нарны тус бол үнэхээр бас гоё идэг. Зүгээр энийг эндээс авч болох ч гэсэн зүгээр л гоё ингээ Монголоос авахар амар гоё. Тийм шүү дээ ээж зүгээр ээжид юм загчин гэж бодохоор гоё идэг. Амар гоё. Тэгээд зүгээр юм нарны тус битээр энийг юу амар хэрэгэлдэг. Тэгээ энийг авчруулсан. Өөр бас ээж маань витамин С, витамин С. Энэ нөгөө Монгол энэ нөгөө нэг амар супер витамин С байна. Тэгээд өөр гоё бас витамин Ийм гоё витамин амтсан юм би. Мэдээч ийм аймснууд Оо тийм шүү дээ энэ дотор бүр баахан оймс юм уус. За ингээд хоёул хайчуулаад авч байгаад оймсоо одоо хуваарлах үйл ажиллагаа хийнэ. Чи дүүн юм чинь хамаг гоё сайхныг ав за. Би За, ихчээрээ тэгнь. үлдэгдэл үлдсэн чиний тоогоонуу тоогоогүйнүүдийг авъя за. Oh my god. За Манай энэ хорлогч хорлогч маань илгээмж. Энэ бол үнэхээр супер. Oh my god. Ийм гоё цамц байна. За та бүхэндээ бас ийм гоё цамц харуулъя бас. Говийн цамц авах шиг байна. За энэ цамцыг бол үнэхээр байнга өмсөх байхаа. Баярлалаа хорлогч. Наад чинь наад юм дээр тавьчихва. За. Ямар гоё материалтай юм бэ? Манай юм Монголын юунууд ч гоё шүү. За тодын амьс шиг бол алдартай амьс бол байхгүй. Үнэхээр Би энэ амьсыг авахыг хүсэж байна. Яага та намайг хүснэ шүү. Хэлцээд намайг ингэж Чи өөрөө- зодлоосай. Эзэн намайг зодоод энэ эмсийг ялаад авчлаа. Эзэн Чи эзэн та намайг харж ийн үү? Энэ зодоод ийсэн. чи таавчг сонгож авсан юм чинь би оймсоо сонгож авлаа тэгвэл. Тэгэл Имэрхүү юм згсэн да тий. Тэгээд бас ээжийн мөмийг давхар зэгсэн. Тэгээд бас Самар. Самын маань хүүхдтэй гэстэй. Би харуулъя. Та нар энийг юу гэж бодож байна? Хоош Витамин гэж бодож байна уу? байхгүй байстэй. No no no. Байхгүй би. Доор нь хийх юм уу? Бихгүй биш. Харлаа. Ээжээ самар алг болцсон би. Самарыг бихгүй болчихсон. Яаштай. Энэ тестий. Түсээ хийц. Камера хөдлөгөө. Гами. Энэ хараа манай ээж аав хоёрын витамины савнд ийм сүүлний дөө тос шар тос эдэр хийж явуулдаг аахгүй юу? Тэгээ энэ ингээ витамин шиг боловч витамин биш. Витаминээс илүү витамин бага. Шар тос. Витамины дээд витамин бага. За ингээд Амар гоё шар тосд нь хуушурал. Эзэн. Сачасны хуусуур тэгзаагаад идвэл ямар вэ? самар За ингээд самар бол үнэхээр супер байна. Энэ бол Монгол самар. Аврах том ширхэгтэй самар байна. За за, Төмж за. эдний идэх юм бол Одоо хар хоёлаа бүрнэ. бусын бэлтгэхэд дуусгаа самраа цомхуу дээ. За за ерөөхдөө авчирсан юмнууд юм байна. Тэгээд гоё амтлахын амтлаад тийн идээ сайхан болчлоо. Энд чинь юу лээ? Аа, тий. Тэгээд Одоо сайхан сайгаа санзуун. За зүгийн балтаа усаа уун. Идэж уух. Одоо тэгээд тордлогооны бас Баахан витамин авчирсан байгаа. Тэгэл бит хоёр одоо ингэ дээдтэй эрхлэхлүүлтлээ. Тэглээ. Тэгээд удахгүй ээжтэй гоё нөгөө ярьжсэн влогнуудаа гоё хийх болно. Тэгээд өнөөдрийнхөө Монголоос авчирсан чихэр жимс ааруултай хамт байсан бүгдэнд нь баярлалаа. Тэгээд 1 2 3 Би бас баярлаж. За. Бэжсэн баярлж болохгүй гэж. За баярлалаа. Та намайг баярлахгүй зодоод байна. Ээжээ намайг зодоод ийсв. За за за. Та бүхэндээ бас их баярлалаа гэж төсөөлье. Би зүгээр юмсаг. Зүгээр ярьж. Би зүгээр юмсаг. Та яа намайг ингэ. Ийм бити миний дург хүргээд байгаа. Тохироо Төрсөн өдөр сар эхэлсэн шүү. Ууцлаараа миний дүү. Үдээ зэрэгтэй эрхлүүлж ирж хат. Би ч гэсэн эрхлүүлдэг үзтээ. Би ч гэсэн эрхлүүлдэг үзтээ. Би бүхэл сайн сайхан бүхнийг чамааг ав гэдэг үлдсэн муу шахруулсан юм ядаа би явдаг. Бүхэл үчсэн алч юм юм чи. Норогч нь байж. Ар арын албанд чинь чамд хамаг зөвлөгөө сайн сайхан бүхнийг өгч чиний л төлөө бүгдийг өөр дээрээ туршиж бүтлгүүдч. Сайн сайхан бүхнийг зориулж би өргөл ядарсан ч гэсэн нуруу гоцыг чинь барьж өг шар тусч өгдөг. За баярлалаа. За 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 дуусгая. За 1 2 3 би нэ. Тэгээ Викторийг Instagram дээр дагаарай, subscribe хийгээрэй. Тэгээд Сэнгээс хэрэгээр удахгүй бас их блогтой бол. тийм тэгээд бүгдээрээ 100 мянгуулаа болцгоё. Бүгдээрээ хэрвээ like, subscribe дараагүй subscribe-а дараад үзээрэй. Тэгээд дараагийнхаа бичлэгээр уулзлаа. Түр bye bye. Bye bye. Хөш. Тасгийн бичлэгэн тэрэр нь хаа очиж нусаа татсан юм шүү дээ. Үгүй. Та бүр нус чинь ингээд хайчсан юм. Тэр их нус чинь.